Ямар ч идэн амжилт бүтээлэн сорио боловсралаас салдаггүй. Эрдэнэ зөвхөн нэг өдрийн боловсралын амтрал ингэж эхэллээ. Тэр маань минут секунтыг нандганж 9-р удааны дундад усын чөөн тод үндэсний бэй тэмрийн чуглаанд бэлтгэж байгаа нь энэ юм аа. Эрдэнэ чухд сүнэд баран хөшөөний сайхан үлжийн сумаар нутгтай. Бөгчин болон гэсэн балчир насны ухаан хүсэлтэн хөтлөгдөн 2001 оноос Өвөр Монголын бэй тэмрийн дээд сургуульд авраг сүү соёлтой шавлж дундад маягийн бүхэн боловсрж эхэлжээ. Багшаан даган Кичэнгүлэн Чармааснаас 2006 оны 11-р сард 62 кг дэсэд улсад дараалан алтан медаль гардаж авраг чөл хамгааснаас одоо хүртэл улс оронд 17 удаа манглаж 7 удаа дэдлэн 5 удаа 3-р дэсдээ тодорсон гялалтсан мэрэгжлийн бүхэн хэр бүтэмжтэй. Одооны байдал Эрдэнэ цагийн багшийн байдал их биений чинь гэнэ багшийн байдал их сайн байна. Яг нэг хатуу боловсралын агшинд төрсөн нутаг сайхан мөлжийн суманд нь антхур удааны ардын их наадам болох гэж байгаа чимээ дуусан тэр маань сургаагчаас чөлөө гуйж нутгийн наадамдаа явхаар боллоо. Одоо боловсрал саатгүй нэг маань ерөөсөө чөлөө өгөхгүй. Өнөөхөө хоорондоо 3 хоногийн чөлөө сумнаас нь бас ирж одоо 20 цагны явраа. Энэ бас энгийн найрвшаа хэдэн жил болж одны хийж байна. Энэ мөн гэмтэл гарахгүй 3 өдөр яваад ирэх гэсэн. Чигээд 3 өдрийн чөлөө. 3 өдрийн чөлөөг нь арай гэж олсон Эрдэнэ чухт маань дээл хувцас нь баяртай өгнүүлж гарлаа. Яшар. Ай хөрхи баярлагч яах вэ? Жержиг газар нь өөр газар биш. Харин өсч төрсөн өлгийн нутгын юм чинь. За. Сайн байна. Сайн байна лээ. Сайн боловсрой. Сайн байна. Өсчөө цаа. За. А за. Усын төмчөнд оролцох гэж боловсрал сорион яарж байсан ч өсч төрөнсөн өлгийн нутгийн хаан амтхур удааны ардын их наадамдаа жирж ирсэн Эрдэнэ чухтыг сум гачааны дарга удирдлаг болоод аав ээж ахトゥ төрөл садна Монголын сайхан ёсоор ухтаж авлаа. Эрдэнэ чухч төрсөн нутгийн хаан салих агаарыг амсгалж ард олонтойгоор чугаар баясч догдолсон сэтгэлээр өөрийн нутг гэсэн аяд уварж дуугараан сэтгэлийн үгэн илтгэж байлаа. Харад хар хар оори нутгын санагдад байна хон ондохор дээрээс буугаад ирэхээрэ үнэн ч санаанд мэн ботогдод байна Уудын дээрээс хараад хар хараа Оны өнгө тэгшгэн сайхан энэ эрэнд хүн мадын хан хиймэр сүлдийг сэргэхийг бэлэгдэж ирхэлсэн сайхан үлжийн сумны ардын их наадам нь чагийн сайны сонгож үлжийтэй сайхан эхэллээ. Ухаан санаанд мен бодол дод байна Хаадан дээрэс хараад хар хараа Хайр тайн утмин санаагдад байна Амтхур удааны ардын наадмараа нь бүхэн жүтгэлтэн дорж Эрдэнэ очринкон бүхэн юусад жаруусан авьяа жүтгэлийн дүнэн дархсны хамт сумны хөдөлмөрийн жишээчд нь хөхүүлэн шангаж жоржуулсан байна. Нутгийн хаан наадамд жодголно гэдэг хиймэртэй мөртөн дараас ихэ.
Аав ээж ахトゥ садан нутг усных нь аль байсан жоохн бүр бүх удаад мороос салхгүй мөртөө наадмын тэргүн бүхөр эрдэн жоох даврахан харж шагшилдэн. Залуу бүх маань 256 хүчит бүхлийн төрөө хоёр өдрийн барилдаанд хиймэрлэг сайхан барилдаж таарсан оноохон амархан хайсаар байлаа. Баруун сүнд гэж уул удмаасаа вангийн бүхийн хатуу сорог өнгөрүүлсэн шилдэг сайжултай нутгаа. Энэ нутгаас олон сайн бүх гарсан юм аа. Эрдэн жогт маань энэ удааны наадмараа дархлуулсан дорж гуйтай сүудэр татуулна. Өчигдрийн гавьяат бүх өнөөдрийн жадуу бүхэн хамт татуулсан энэх сүудэр сайхан үжийн сумны бүхэн тавчинд мөнгө үлтгэн лавтай. Одоо үргэлжлэн сайн барилдаарай хойш. Энэ сумны найдвартай тань байшаа. Одоо үргэлжлэн сайн барилдаа. Эртөөн хангалаа. Зорг төгөлтөр. Эрдэн жогт маань бүхэн барилдааны завсарт ахынхан уйсан дааганд санаашрж морин уралдааны талбайг чиглэлээ. Бидэнд ч санаанаас гадуур яг эрдэн жогтын ахын уралдааны даагийн үнс нь сүмбүртэй таарлаа. Юу? Юмэрэн, юу, мэрэг хөтлөөд байлаа. Би нэг шүүчээд. Шүүчээд. За за. Хэвгүй. Сумро тэнэ. Дээж. Яа, шүүчээд ирсэн. Аа. Шүүчээд ирсэн. Баярлалаа. Хашаа. Амтрик хөтлөө. Аа. Дима, вот ты что-то добрый сахар был. Вот, я не бух ты на там. Ну, а, солта, ты на так, так, чем? Сай, а ну, вот это вон, ты как будто там, чем? Он да, к чему был стандарт, а сахар. Все сахар еще на вот, еще на вот. Он утро, ты в черн, чем да, вот, ты в черн, чем да, вот, ты в черн, чем да, вот, ты в черн, да, вот, он да, к чему ты, вот, ты в черн, ты в черн, да, вот, Тэ мэн хөрхи. Хүн байх чинь сайхан явж шээ ижилдэн байгаад. Тий. Энэ уралдаан мөрөөс аргагүй наа ижилд ойсон мэрд өөрийн ижилдэн байгаад явах юм. За даа болохоор одоо бүдүүн мэрд яас. Одоо арай гаагуул юм аа. Гааж юу. Юу нэг одоо дааг нь бол олон уралдаж байна шээ. Дааг өнөө жилээс бас. Ого уралдаад байж наа 2 жилээс. Энэ 2 жил юм аа. Хасан нон айрын жирэн уралдаан байрыг их юм ратуу ер нь нэлээ хөөхдөө саваад чигэрч нори харин болж уралдаад уяачад тас тийм аа мэрийг хоромтой ойж ин онтой ойж та чи эрдэн бол Монгол гадуур өрөө дагын Монгол дахвар нэгсэн бас нэг хоёр уран ирж байгаа авлиа шинжлэх юм хаасан газар итнэ оноо хайжуулаад уяа даваад ирэхээр бас гасчих юм нэг чаас арга байхгүй одоо чи явуулчихлаа Аа энэ бас нэг хөөхт онд. Бас нэг хөөхт онд. За хөөхт ер нь хэрэгэн болчихгүй. Уралдаан морийн үнэхэд дааг унан гэдэг хөөхтүүд авч хэлвэл хамаг хичүү даваа. Бүдүүн морийг бодвол бултаж жайлаад халтас хийвэл хаягдах аюултай байдаг. Одоо арахгүй нэг уралдаан морины нэг хөөхт онцгой тийм ээ одоо манай өнийг оруулаад нэг хэргийн гарганы жоо дааг нь хожигчлаа дааганаас нь илүү хожигчлаа дараас нь би одоо даагийн болохоос яхаа хааж өгдөө хааж туугаад тийч байгаа гэж энэ одоо өнөөдөр бол 10 хэдэн газар 20 шахан гази 20 шахан уралдаан тийм ээ даагууд бол одоо баранаа гэдэг тань нэр өрчлөө манаас бас чи хожигчлаа дааганаас яхаа сайн унсан хөөхтийг аваад хэргийн гарганы жоохон хожигчлаа Өнөөдөр хоёр хүүхэд унтлаа тийм ээ хоёр хүүхэд унтлаа. Тэгвэл дааг болохоор жигэн бошоо жигэн үгүйшгүй байсан. Хурдтай унахад өвөө дээсэн. Өвгүй хүүхэд чинь сураагүй. Тэр нь одоо унжаа хүүхэд болоод байгаа чинь. За одоо сүүлчийн дааггуудыг хүчээд олоо тийм дааггууд энэ дэр хэлээ. Өнөрт одоо цай дамгаж олоогоо олоогоо тийм ээ хэлмээр юм байж байгаа дааггууд шахуу даагу. Цай уушаагүй юм байна. Хурдтай нэтлээ үү. Дааг ч одоо тийм ээ бүр ороо ороо гараад. Эндэр хэвчээ хэвээр багсаа. За даагууд чи туугаад ирлээ даа тийм ээ. Араас нь ичлээ. За та сайн унсан хөхтэй суулдаг тэр. Цаана хүрэн дааг л явдیں۔ Нимаа тэр цаа.
Тэгээд одоо нэр яд жигд явж байгаа даа бол. Төрүүчийн даагууд нь дараа нь хэлсэн мэдээ ойлцсан. За төрүүчийн даагууд нь хүрээ ирлээ тийм үү? Төрүүчийн даагууд очсон шүү. Очсон юм очсон. Чи чинь даа. Төвөө манаас нэг яд хамт ороод байна. Тэр тугаа 89 даагууд, 91 даагууд. Түрүүчийн энэ урд ороож. Бид жамдаа нь морино саягсан хүүхдийн шархан дээр санаашрын өмнөх хүүг ирж хүрлээ. Монгол хүү гэж хан түшиж хөл дорн хал үжиж хүн болдгоос хойно энэ жишээтэй шарх манайхны хүүхдүүд тэдний хүнд шарх биш нь ярангүй. За ёо яа. Эвэр явж өгөхгүй. Аа? Явж өгөхгүй. Ягаад? Яа. Хүй цаа тоо идэх байхгүй. Яаш ч. Яа, явж. Цэг юм яах вэ? Ятро. Ятс ихсэ. Хүй өгөхгүй нөө. Аа. Хүй хүмээр олох дургуй. Дургуй яа. Үдэн онно. Үрэ. Ол. Хэний шон нөө? Яа, ий фон камер яа. Сэрсэн нөө. Аа, сэр. Энд яаж юм уу? Я болохгүй болохгүй манайх эргээд л байна л дааг болохгүй. Явж өгөхгүй. Төрүүлэн морин бүр төөрөөд тасарч тэр өн ганч хараа хойнонд хойно хоёр гол мөр хайсан. Хоёр гол дага хаяа дивч оо. Дараад таг онно. Болохгүй болохгүй. Үдэмэр онно. Он. Үдэн шүдлэмэр яано. Яа, онно. Шүдлөөрөө. Онно. Шүдлөөрөө санхгүй нөө. Аа, болчихно бас. Миний ифогийн дээр бас болчихно. Онж удаа шүдлэнгээ. Онжээсэ. Таа яах вэ гүнэ? Аа. Өгсөн үгд холго. А жоо хаалцсан. Аа. Жоо хаалцсан. Тэ үдэн болж яа. Аа. Баяртай. Үдийн амралтын чагаар бид сүмбүртэй хамт уралдаан морины тэрэгний дэргэд хүрлээ. Үж өнгөрөөвэй. Үдэн үжид дийлдэг лөө? Дийл ном мэдгүй шүү дээ. Одоо морь үзээ эргэ. Таасан уу? Бид яра хөрөө дэлгэн баяртай хөөрөлдөж байна. Эрдэнэ жогт маань сүмбрийн ирэн ирж хөдөөгөр айргийн тавд орооч гэсэн даагийн унжид ахуулсанд нь шанархаар 200 төгрөг хүрж ирлээ. Бүх зүйл болчих. Бүх одоо жирэндэр. Жирэндэр дараа яа таануу. Би өнө хүн хүн. Тана ахын жин мөрийн унсан гэж хэлэх хөтлөө. Аа тий. Даагийн унсан гэж. Сүүлээс 3 дөрөв дийч. Уурал жирэндэр. Тэв. Дорго. Ой. Яа даагч болохгүй нэ. Болохгүй. Яаж нэ. Тэв. Яг нэг мод тахсан. Аа, мод тахсан. Сүүлээс нь даа 3 ч юу. Ата сүүлээс нь даа дорш явдаг гэж шүү дээ, морьцоо даа. Оо, хээ, явсан ч бай. Явсан ч чөөд. Олдарч хөт дэвж надад. Чоо дадаа жүргаа дэвжсэн. Төсөн чи сүүдэж ирээд явж өгөхгүй дээр чадахгүй. Өнөөхөө чөөд өнөөхөн дайраа даа дүүсэн шүү. Тэмээ. Мод өмнө бүдүмөр басар өмнө гурав дарж ирэн дээ. Тэр ахын чинь нөр удаашлаа. Тийм тийм тийм. Хөтөмөр ууж байгаа хэн. Хоёр хоёр. Хоёр дагаа. Харин бүр сүүл дараа ирсэн гэнэ. Аа бүр миний тэн шангийн дагаад. Оо чиний барил дагаа авсан. Өнөө жилийн. Таанас авсан. Зөвөр маань нутгаар. Барил дагаа шангийн дагаад. Сүмбэр маань даагунж олсон 200 төгрөгөөр нь хувцас авахар аав ээж дээрэн хурч ирээд хүүхэд насныхаа нэг өдрийн баяртай үдэн өнгөрүүллээ. Тасаагаар таадаа. Наа. Яс шинша авах гад яа гэж өө. Тэн ба. Уна өндөн яасан. Шинэ хувцастай сүмбринх нь өрөө мөрний уралдааны сонирхгор бид морины гарааны гажрыг чиглэлээ. Чи чи яага сайн ирж байна уу? А? Нэ. Гараа гашсан. Тэн нэр. Тэн нэр. Тэн нэр манай хамаатай. Миний ийш болт. Оо, танай садан чинь үү? Аа. Аанхаа дагүй л гэж яа. Аанхаа дагсаач наа. Сайхан хурд маа. Зүгээрээ бас нэг жоохон зүрхч. Мөн нэг тэн нэр. Дагүй л гэж ингэж бат юм. Аа, өнөөдөр бодоо нэг хурд сайхан хурд гэдэг дийлэхгүй ба. Хоёр гай надад өгөх гэдэг. Нэг хөлт яваа байх юм чи. Аа. Чүүс хүмүүс ирсэн юм тийм ээ? Аа, дүүрэн дий. Тэн яа нэ өнөөдөр яа гэдэг одоо үрээн дээ. Мэдгүй шүү дээ. Бид гаан ч юм даавар ирсэн дээ. Үрэн дээр дуулаа. Үрэн дээр ад юм зэрэг. Ад юм зэрэг. Өнөөдөр ад тийм юм сангай. Атад юм урам матэж болохгүй шээ. Одоо тэ чахан бод яаж болох вэ гэж болов. Гарын гутаа ам цагтай юм уу ам солтой юм уу? Ам цагтай яв ийга. Хаа хурж ирэх вэ шална. Төгнөлд нь очиж шална. Годох гэсэн юм. Ачихгүй юу гэдэг.
하야다는 시작구나. 제가 지금 생구인가. 진단된 따다 군다. 자 나도 우려주다. 야, 우리 사실 나라 다 대마. 사실. 너 허름 누군 통과지 어쩜 그 이런 말. 허름 누군 맞지? 대마시다. 이런 나도 하는 무도 면보다 당나 왔던 자말. 뭔 되게 자말이 없지? 시험 보는 되게 자말. 자, 같이 좀 배워. 저도 나도 예 사람 담지 때도 어제 탈 대마. 어제 탈. 아, 근데는 자, 조금 더워서는 더워서 티나. 제가 맞고 때는 때 시간 자, 맞고 때는 이제 말도 왜나 맞고 때 시간 자. 내가 혼자 생각 가졌다. 내가 혼자 거의 갔더라. 자들 만에 나가 나가 가래 우리 팀아 나가 가래 아다 깜반지 깜반 저 깜반 우리 아다 저 혼 선물 온쳐서 우리를 깬다 어디로도 아다 어떤 무도로 내가 다 오나다 수대스 모름 다스 이 호름 거에서 아다 실도 그런 거지 아토다 어떤 무도 우리 아빠 대 우리 어성과 만다 팀아 어쩌고 대 우리 무도 우리네 대가 다스성과 뭐 아다 이런 들은 이제 한 야, 대우를. 어쩌고 살지, 저 살고 살고 살지, 나 이거 이제 나이트를 대실 디스크도 해. 대실이야. 나 이거 나이트를 대실 디스크. 나도 두루 위에 우리 또 들어야 야다. 야, 내 때도 안 되지. 내 하루 걸 돌박사만 돌파워. 제가 다 다 팀 하러 갔어. 이라 이라. 어 말은 잘 그래도 안 돼 그래도 영어도 주로 사이 이룰 뒤 쓴 거요 야 말도 안 맞는 어떤 말을 하려고 무슨 안 돼 아이소 딱 나서 저 한테 아르치나 해라디 아이소 야 조금 해도 돼 어쩐지 얘들아 진짜 누구 들어 저거 얘들 싼 거 얘가 걸어보다 온칠라 사이 이룰 뒤 쓴 거 살쪄 잠다 샤사? 어, 이거 땅 났어요. 대로? 다시 오르 땅을 그 여기 든 것 내리고 다 되어 봤어. 우리 아이언 님 오다였어. Найрын төгсгүүдийн өдөр болоход эрдэн чогт нарснаас болж нэг шин сайхан амарч дийсэнгүй бие муутай байлаа. Өөрөө дэжиг найрын бослоо. Утгуу утгуу сэрэгэл яа. Эрч жиргэн чангадан дэд 32-ын барилдаанд барилдахаар найрын талбай жорлоо. Сайн жолоо.
Ахмадын сургал алтнаас үнтэй Эрдэн гэдгээр Эрдэн жогт маань Ахмад бүхийнхэн өвсөн сургалаан дэйдлж Найрынхан чогийг хөгжөөж наадамчин түмнийхэн Хиймри сэргийн Дэвид Нанд дэвлээ. Сүмний наадам гэдгээр Артмын амьдралын Хамгийн сайн баримт бол Хоёр барилсан бас. Яг л одоо нэг хөлийн байруулаад нэг шилэн бол хоёр. Тийм тийм. Аймаг хотын хоорондоо гэж. Тийм. Тэр нэмгэн хаар нэг бас амар гоё байсан. Ханга тадогийн баруун талд сансныг хийсэн нэг ратын утгата өссөн амар өрдөн зөвт хөнгөн дэсийн өссөн амар өрдөн бол гэж хураад өгдөө тэр өрөөд юм. Эцэн хүмүүстэй хамтдаа өөрийнхөө дэлхийн аймаг сүлдтэй хийн боломжтой ба сүлдтний зэрэг өртөн дөний хүнтэй өөдөө хамчинын чимэг төгшин хоохны бүхч явсан хэхиндэг нутгийн бүгийн аймаг Автрин зэнгээ нэмгүйсэн харуан чанартай сайн өр ардын камераар түүтэй аймаг бүхчин өртөн цогтой Олс орныхоо Өтөрсөгө өрхөмөн үйлэгдэж явсан хаврын өрхөн цогтой энэ өдөр сайсан үлчисэнний анхтар өдөний ардын нүүрдээр өдөн цогтлон барилдаж олны чинг болоод бүйт дөрвөд өөрийнхөө таарсан ама баймаратын залуу өгчөн чадтай барилдаж байна. Үсийн гурван удааны алтан медалийн эчин сууж энэ ус нутгад өрхөн дөд зан зөндөр хүн ардын сайн сайхан явсан Өрийн сайн хэмжээ болсон гэдэг нь Баригдааны өрийн амжилтын ард түмнийхэн бахархлын үлээсэн байна. Шилийн улаангийн Мөнгөрн өрөн бүхтөө найр наадамд чан дөрвөдөө Баригдын хүрч өрийн гөрөн наадамд үйд дөрвөдөө чадрын хүрч ардынгаа дөрвөн тан дөрвөөр чангаж явсан Тэд сайхан нэр өгөн төгт амгийн Ясай одоо бүлд үтэгэн хамлаа Тэн тэн манай бүлд Олон барилжсан Барилжсан төч Тэн Ата ямаш Бүлдэ Ата олж үтэхүй шүйд Тасан замда авраг өхлэн Аструуси Их Мохлоди Мохсон Шалгарч үлдсэн хоёр өгчөө.
Зай алдартай бүрэгээ насан хөлтэй сайхан өвчийн өвчийн хүрсэн дээр өвчийн сөвчийн маралдаад энэ наадын залуу өөрөс дэвтэн сөвчийн нэр пэлхэн дөөж өглөө. Манай одоо нарийн сангийн бол уламжлсаар уламж нарийн сангийн 5,000 болоо шаранха бас юм байна. Энэ нойрын жил ана аж ахуйн нэг болоод байна. Хайд булуу нарийн бол хар баранд бүр мөнгөөр ярдгэ. Одоо манайхны одоо мада. Мадараа шаранха 5,000 мадараа. За. Үрийнмэр 5,000 мадын малын гис гэдэг чадвар бас мөнгөөр үйлсгүй байдаг шээ. Одоо ингээд 5,000 мадараа шаранха дох юм аа. Нарийн сан цагаан одоо үргэлж уламж наадмаа үргэлж үйлчлүүлээ. Ингээд бодоод байна. Малын гис гэдэг одоо лаан юм аа. Би илүү Төвчөж жибоки ана бүгэн жирэхэн бүлэгтэй ингэж сэтгэлчин цогт байна. Хүмүүс одоо сарва асууж байгаа гэж байна. Энэ мөрдөөн хамгийн өргөчм юм. Аян хараагийн Эрдэн чухт маань өвсний сургах усны тунгалгаар ундсан 5 хошуу малын кан хиймэрхэн шигтэй шаналдыг хүлэн тосч нутаг усныхаа ногоон бинжнээс харь холын хүчит төмчөний жорлоо. Би ерөөл эрхний ажлын шаналд гэж бодлоо шүү дээ. Монгол ямар нэг сайхан бодлыг төрөхтэй шаналд гэж бодлоо. Энэ мөн жаас ахнаас бодлоо сантаа Анда, энэнг анда шүү. Амгадан хэмэр шүү. Гэргийн тамир дэлгчд энэ Баяннуур хотын Урдын хойд хошууны Өвгийн Улаан төмөний үйлсийн нийгэмдэг байгуулагдсан 8 жилийн ог бүлэглэх найрын төмчөний уралдаанаас сонирхох болно. За ногоон тавтай төмөөд одоо энэ ордын төмөө хураад ирлээ. За сайхан тасаа давлаа наа. Цэнхэ тавтай уулаа. Хэрэг чанартай ясны өвчин байн дахин өргөсгөхөд улс